Цензургүй сурвалжилга. Энэхүү нэвтрүүлэг зохиогчийн эрхийн хуулиар хамгаалагдсан болно. Цензургүй сурвалжилга нэвтрүүлгийг элдэв шагналд нэр дэвшүүлэхийг хориглоно. Цензургүй сурвалжилга үннийг хайр. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-2. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон нь. Раднаас эдийн жидүү тонох мега төсөл. Улсын их хурлын гишүүн Арднаас эдийн хамааралтай ах дүү нар төрөл төрөксөд хийгээд үеэлүүдийнх нь эхнэр нөхөр оролцсон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонох мега төслийг цензургүй баг танилцуулах гэж байна. Баримтаас харах юм бол Арднаас эдийнхэн ах дүү нараараа нийлээд нийтдээ 10 тэрбум 300 сая төгрөгийг авсан байна. Тэдний компаниуд донд 3 банк ус санхүүгийн байгууллага хадгалан зээлийн хоршооч харагдана. Тэд жилийн 3% хүүтэй авсан зээлээ цааш нь 30% хүүтэй хүүлж дундаас нь 27% ашиг олно гэж бодох юм бол тэд жилд 2 тэрбум 781 сая төгрөгийг завшсан байна. Ингээд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон хамгийн том луйварчин Арднаас эдийнхний ах дүү нэрээр нийлсэн мега төслийн схемтэй танилцсан. Шадар болон Раднаас эд улсын их хурлын гишүүн. Раднаас эд гишүүн ихээс 9 үлээ. Шадар болон Рагчима бол Раднаас эд гишүүний төрсөн эгчин. Рагчима нэрэн Ганбаттай суусан. Рагчима Ганбат хоёроос бат заяа төрсөн. Ганбатын бат заяа нийт 22 компанитай бөгөөд Химуурга химээх банк бус санхүүгийн байгууллага бат нэгэн химэх хадгалам зээлийн хоршоотой ажээ. Тэрээр гига компаниг байгуулж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2018 оны 10 дугаар сарын 9-ний өдөр 500 сая төгрөгийг зээл болгон авчээ. Гига компани нь өөрөө барьцаалан зээлдүүлэх үйлчилгээтэй. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан зээлээ банк бус санхүүгийн байгууллагуудаараа оруулаад хүүлээд гаргасан байх бүрэн боломжтой. Гэвч гига компаниг одоо бүртгэл цэгийн сайт руу ороод харвал Ганбатын бат заяагийн нэр харагдахгүй бөгөөд 2020 оны 2 дугаар сарын 14-ний өдөр өөрчлөлт оруулж дайран чулууны инх чимэг Эрдэнэ жаргалын зол жаргал нэргүн инх мандаа нэрээр бүртгэгдсэн харагдана. Раднаас эд гишүүний авга эгч Цэрэнбат гэж хүн бий. Цэрэнбат нь Хишигма гэдэг охин төрүүлсэн. Хишигма Дүгэр жав гэдэг хүнтэй сууж Дүгэр жавын болор эрдэнэ Дүгэр жавын ган зөрөг гэдэг хүүхдүүдтэй. Дүгэр жавын ган зөрөг нь алимент төгс компани Аруана гэх компаниудтай. Аруана компани нь мал хамгаалах сангаас 5 тэрбум төгрөгийн зээл авсан. Бат зөрөг сайдын 2017 оны 11-р сарын 16-ны өдрийн А149 тоод тушаалаар энэ зээлийг олох тушаал гарсан байдаг. Харин Дүгэр жавын болор эрдэнэ гэрд сараа химэх компанитай. Энэ компани нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2018 оны 6 дугаар сарын 21-ний өдөр 1.6 тэрбум төгрөгийн зээлийг авчээ. Харин энэ компани эзнийг бас л 2020 оны 1-р сарын 31-ний өдөр Ножогийн Алдар гэдэг хүн дээр бүртгүүлсэн байгаа. Дүгэр жавын ган зөргийн эхнэр Мөнхбаатарын Нандин цэцгийн дүү Мөнхбаатарын Нямхүү гэж хүн бий. Энэ хүний нэр дээр Сэлшийн үр химэх компаниг байгуулсан. Сэлшийн үр компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдөр 1.6 тэрбум төгрөг зээлсэн. Энэ компани нь мөн л 2020 оны 1-р сарын 28-ны өдөр Энхбатын хаш эрдэнэ гэдэг хүнд шилжижээ. Энхбатын хаш эрдэнэ нь Дүгэр жавын номин эрдэнийн нөхөр нь юм. Мөн Раднаас эд гишүүний авга эгч Цэрэнбат нь Аянбуу химээх бас нэгэн хүүтэй. Хүн сугрын Өнөртүүл гэдэг их нэртэй. Өнөртүүл нь Дэлгэр Баянговь компаниар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдөр 1.6 тэрбум төгрөгийн зээлийг бас авсан байдаг. Улсын хурлын гишүүн Арднаас эдийн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан болон мал хамгаалах сангаас авсан нийт мөнгөний тоо 10.3 тэрбум төгрөг. Төрсөн тэлсэн ах дүү нарынхаа нэрээр болон үеэлүүдийнхээ эхнэр нөхрийн нэрээр компани байгуулж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг нь бүр мал хамгаалах сантай тонсон баримтвал энэ юм. 2018 оны 10 дугаар сараас эхлээд 2019 оны 6 дугаар сарыг дуустал
Монголын нийгмийн зэвүүцэл дургуутслыг зэрэг хүргэж явсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон улсын хурлын гишүүдийн нэрс дотор Арднаас эдийн нэр байгаагүй. Харин одоо энэ баримтаас дүгнэхэд Арднаас эдэн ах トゥ хамаатан садан үеэлүүдийнхээ эхнэр нөхөртөө нийлэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг нь мал хамгаалах сантай нь тун нарийн зохион байгуулалтаагаар тонсон нь тодорхой боллоо. Хамгийн гайхалтай нь Арднаас эдийн гишүүний үеэлдүүгийн компани болох Аруана компани мал хамгаалах сангаас 5 тэрбум төгрөгийн зээл авах болсон Бадзөрөг сайдын 2017 оны 11-р сарын 16-ны өдрийн А149 тоод тушаалыг та бүхэн харж байна. Энэ тушаалын хавсралтад зээлд хамрагдах аж ахуйн нэгжүүд гэсний дотор Аруана компани 5 тэрбум гэсэн байна. Энэ бол эхний нотолгоо. Гэтэл сангийн яамны санхүү хяналт эрсдлийн удирдлагын газраас мал хамгаалах сангийн 2011-ээс 2017 он 2018 оны эхний хагас жилийн байдлаар санхүү аж ахуйн үйл ажиллагаанд хийсэн шалгалтын тухай гэсэн баримт бичгийн малын тэжээлийн хангамжийг сайжруулах зорилгоор улсын төсвийн хөрөнгөөр аж ахуйн нэгжүүдэд хүүгээ олгосон зээлийн талаар гэсэн бүлэгт дээрх А149 тоод тушаалын хавсралтад бичигдсэн 29 компанийн нэрс дотор Арднаас эдийн үеэлийн Аруана компани багтжээ. Ингэж 5 тэрбум төгрөгийн хүүгүй зээлийг авсан баримт цагаан цаасан дээр хараар бичигдэн үлджээ. Дээрч бүхэл 1 тэрбум 600 сая төгрөгийг авсан Дэлгэр Баянгой компани мөн 1 тэрбум 600 сая төгрөгийн зээлийг авсан Сэлшиүр компани нь нэг өдрийн дотор нэг тушаалаар буюу 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдөр Бадзөрөг сайдын А88 тоод тушаалаар зэрэг зээл авч байжээ. Үнэхээр аарахгүй юм аа. Нэг өдөр нэг тушаалаар 3 тэрбум 200 сая төгрөгийн зээл аваад 5 тэрбум төгрөгийн зээлийг хүүгүй аваад бас мэргэжлийн хяналтын ерөнхий газрын байцаагч Баяр сайхан гихч хүн оймсондоо мөнгө хавчуулсан бичлэг улс орон даяар ил болсон. Энэ хүн бол Арднаас эдийн сонгуулийн менежерээр ажиллаж байсан. Бас авилгатай тэмцэх газарт баригдахдаа тэмдэглэлийн дэвтэртээ Аяад тэдэн төгрөг өглөө. Аяад мөнгө илгэв гэсэн тэмдэглэл бичсэн байлаа. Харин Арднаас эдийн гишүүнийг Аяа хэмээн ойр дотных нь авгаалan дууддаг юм гэлээ. Харин яагаад Аяа буюу Арднаас эдийг өнөөдрийг хүртэл шалгахгүй байна вэ? Тэр авилгатай тэмцэх газрын урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх эцсийн дараагаар 2007-оос 2008 оны хооронд ажиллаж байсан нь бас холбоотой юу. Оймсондоо мөнгө нуусан Баяр сайхан торгуулийн ялаваад өнгөрсөн нь энэ аж тус вэ. Хэн түүнийг хуулийн хүрээнд хамгаалах болов. Юутай ч хууль зүйн байнгын хорооны дараагаар ажиллаж байх хугацаанд улсын их хурлын гишүүн Арднаас эдийн сэдэж олсон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонох мега төслийн схемээ хэн ч мэдэхгүй гэж бодсон байх. Гэвч хулгай мөрөө үлдээдэг ажээ. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан. Энэ сан гарааны бизнес эхлүүлж байгаа. Жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийг дэмжих зорилготой сан. Тийм ч учраас жилийн 3% хүүтэйгээр зээл олгодог журамтай. Гуталчин оймс нэхэгч, арьс жир боловсруулагч, сүү цагаан идэ боловсруулагч, оёдлын цээхүүдэд энэ зээл очих ёстой байсан. Гэвч Монгол Ардын намаас улсын их хурлд сонгогдсон 40 гаруй гишүүн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авч тонон дээрэмцэн нь баримтаар ил болсон юм. Ингээд болсон үйл явдлыг хамтдаа иргэнэг санацгаая. Монгол Ардын намаас улсын их хурлд сонгогдсон 65 гишүүний олонх нь жирийн иргэдийн ажлын байрыг булааж шинхэн эзэддээ очих ёстой байсан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас эрх мэдэл албан тушаалаа ашиглан зээл авсан нь хууль хяналтын байгууллагаар тогтооглоо. Улсын их хурлын гишүүдэд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг бүлэглэн дээрэмджээ. Дээрэмджээ гэж хэлхийн учир нь иргэдэд очих ёстой байсан боломжийг эрх мэдэл албан тушаалаа ашиглан улаан авсан учраас цензургүй баг дээрэм хэмээн тодтогдож байна. Мөн бүтэн 2 жил өнгөрсөн чи хэндэн ч хариуцлага тооцоогүй тул үннийг нэхэн сурвалжиллаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас дээрэм хийсэн улсын их хурлын гишүүдийн нэрс. Улсын их хурлын гишүүн Бадзөргийн хамаарал бүхий тээвэр ачлал компани 1.4 тэрбум төгрөг, намуу дэвжих компани 1.6 тэрбум төгрөг. Улсын их хурлын гишүүн Содбаатарын хамаарал бүхий ипотеанрван компани 1.2 тэрбум төгрөг, ГСМ компани 800 сая төгрөг. Улсын их хурлын гишүүн их хоёрын хамаарал бүхий газар агро компани 1 тэрбум төгрөг, газар буудай компани 950 сая төгрөг. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалангийн хамаарал бүхий тайшир өргөө компани 375 сая төгрөг.
Агротехнологи шийдвэрлэх компани 950 сая төгрөгийн зээлийг тус авчээ. Эдгээр хүмүүс бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангад тонон дээрэмдсэн бүлэг хулгайчдын томчууд нь. Бусдын боломжийг хулгайлж, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангад тонсон улсын их хулгайч нар юу гэж байсныг иргэн сануулъя. За өчтөр сайтуудаар тэгээ сонин мөнгөөр нэг видео гараад ирлээ л дээ. Эхнэрийн компани гэж. За би бол манай эхнэрийн нэртэй тийм компани байхгүй. Зээлийн төлөх үү? Тэр аж ахуйн нэгжин арилжааны банкудад асуудлууд тавиад явж байгаа юм байна. Тэгээд одоо арилжааны зээл рүү шилжих багтаа. Хизээ уучлалт авах бай. Ард өмнөөс уучлалт авах гэсэн юм шаардлагыг ерөнхийдөө тавьсан байл. Тийм энэ асуудал нь өөрөө үнэн мөн олдох байлгүй дээ. Тэ. Гоох уу та? Амар өсгөлн даргаатаа Орхоч шигнэ. Орхоч шигнэ. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалан одоо зээл, тендер хэрхэн авдаг байснаа сансан болов уу? Хэрв санахгүй байгаа бол амар баясгалан даргад цензургүй баг сануулж өгье. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалан агротехнологи шийдвэрлэлт, дайчир өргөө, соён принтинг, топ медиа хэмээх дөрвөн компаниараа 2016-аас 2018 оны хооронд 39 удаагийн гүйлгээгээр нийт 4 тэрбум 215 сая 904,670 төгрөгийн хөнгөлөлттэй зээл, төсөл, бараа ажил үйлчилгээг төрийн болон төрийн өмчит аж ахуйн тооцоо үйлдвэрийн газруудаас авчээ. Үзэм нийлүүлсэн ч амар баясгалан, жавга нийлүүлсэн ч амар баясгалан, вирусны програм нийлүүлсэн ч амар баясгалан, ном дэвтэр хэвлсэн ч амар баясгалан, хонь авчирсан ч амар баясгалан, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан ч амар баясгалан, тендер зарласан ч Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалангийн компаниуд 2016-аас 2018 оны хооронд эзэрхийлэн авч байгаа нь үнэхээр гайхалтай биш гэж шүү. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалангийн агротехнологи шийдвэрлэлт компани сонгон хайрхан дүүргийн 21-р хороололд хөргүүртэй агуулга, мал нийлгааны механикчсан цех бүхий маханглан боловсруулах үйлдвэрийн төсөлдөө 950 сая төгрөгийн зээл авчээ. Тус мөнгийг 2018 оны 8-р сарын 1-ний өдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас шилжүүлсэн байв. Агротехнологи шийдвэрлэлт компани нь соён принтинг компани охин компани бөгөөд 2018 оны 3-р сарын 29-ний өдөр үүсгэн байгуулагдаж 2010 оноос хойш газар тариалан сүүсүн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, мал аж ахуй, хүнс ногооны тариалалт, савлалт, гадаад худалдаа гэсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байжээ. Энэ компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 950 сая төгрөгийн зээлийг авсан байна. 950 сая төгрөг гэдэг бол 500 мянган төгрөгийн цалинтай жирийн иргэний хувьд 158 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2 удаагийн тушаалаар нийт 99.5 тэрбум төгрөгийг хуваан завшжээ. Тэгвэл 99.5 тэрбум төгрөг бол 500 мянган төгрөгийн цалинтай хүний 16,585 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Өрс үхэн ганц түшиг Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга амар баясгалан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан нь баримтаар нотлогддог. Гэтэл хариуцлага хүлээсэн нь хаана байна? Харин ч шагнал болгож улсын их хурлд нэр дэвшгээр говьалтаар өгүүлэлтэй болсон анзаарагдана. Монгол Ардын намын жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санга бүлэглэн тонсон хэргийн гол эзнэр улсын их хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Бат зоригийг нэрлэлээ. Олны өмнө хэн нэг хэрэгтэн болгож харуулах ёстой тул Бат зоригийг сайдаас нь огцруулав. Гэвч дүүлэн ингээд намжсангүй. Дүүнд албан тушаалын байдлаа уруулан ашиглаж бусдад давуу байдал олгосон гэх үндэслэлээр буруутган 2018 оны 11-р сарын 5-ны өдөр эрүүгийн хэрэг үүсгэж яллагдагчаар татсан юм. Улмаар улсын ерөнхий прокуророос улсын их хурлын гишүүн Бат зоригийн бүрэн эрхийг түтгэлзүүлэх саналыг улсын их хурлд орууллаа. Бат зориг сайдын бүрэн эрхийг түтгэлзүүлэх хэсэг чуулган 2018 оны 11-р сарын 7-ны өдөр хуралдсан. 2018 оны 11-р сарын 7-ны өдөр төрийн ордон. Улсын ерөнхий прокуророос Бат зориг сайдын бүрэн эрхийг түтгэлзүүлэх талаар улсын их хурлд хүсэлт гаргав. Их хурлын дарга хэрхэн гишүүдээ Монгол улсын их хурлын гишүүн Бачаргалын Бат зориг нь Монгол улсын засгийн газрын гишүүн хүнсүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар ажиллахдаа жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангаас 2018 оны 5-р сарын 14-ний өдрийн А88 дугаартай тушаалаар 134 иргэн хуулийн этгээдэд 74.1 тэрбум төгрөгийн
2018 оны 8 дугаар сарын 24-ний өдрийн А141 дугаартай тушаалаар 82 иргэн аж ахуй нэгжид 25.4 тэрбум төгрөгийн зээлийн санхүүжилт олгох шийдвэр гаргахдаа албан үүрэг бүрэн эрх албан тушаалын байдлаа ургуулсан ашиглаж бусад давуу байдал бий болгосон гэх эрүүгийн эрхт авилгалаа тэмцэх газар мөрдийн шалгах ажиллагаа явуулж нийслэлийн прокурорын газраас хяналттай ажиллаж байна. Мөрдийн шалгах ажиллагааны явцад цугларсан нотлох баримтуудаар Улсын их хурлын гишүүн Батчиргалын Батцэрэг нь Монгол Улсын эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-ийн 1-р зүйлийн 3 дахь хэсэг заасан улс төрд нөлөө бүхий этгээд болох засгийн газрын гишүүн эрх мэдэл албан тушаалаа уруулан ашиглах гэмтэргээг үйлдсэн гэж үзэх нөхцөл байдал тогтоогдсон тул мөрдөгчийн эрүүгийн эрэг үүсгэж ялагчаар татах саналыг прокурор хянаад үндсэлтэй гэж үзэж 2018 оны 11-р сарын 5-ны өдөр эрүүгийн эрэг үүсгэж ялагчаар татах тогтоол үлджээ. Иймд Улсын их хурлын гишүүн Б Батцэргийн Улсын их хурлын гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх саналыг Улсын их хурлын чуулганаар хэлэлцэж шийдвэрлэж өгнө. Улсын ерөнхий прокуророос Батцэрэг гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх санал оруулсан ч алдашгүй байдлын дэд хороо хууль зүйн болон төрийн байгуулалтын байнгын хороод Батцэрэгийг хамгаалж авч үлдлээ. Улсын их хурлын гишүүн хэмээн заларсан бүлэг хулгайчид нэг хулгайчаа авч үлдсэн түүхэн юм. Хэдийгээр Улсын их хурл Батцэргийг хамгаалж чадсан ч хулгай ямагт мөрөө үлдээдэг гэдэг шиг Батцэрэгийн үйлдэл гэмт хэрэг гэдэг нь нотлогдож шүүхэж шилжсэн. Нэгэнт хэрэг нь нотлогдчихсон учраас Батцэрэг гэмт хэрэг үйлдсэн гин бурууга хүлээн зөвшөөрч эрүүгийн хэргийг хэлбэршүүлсэн журмаар шийдвэрлүүлэх хүсэлт гаргасныг шүүх хүлээж авсан байдаг. Одоогоор Батцэрэгт 2 жилийн ял төлөвлөд байгаа гэсэн мэдээлэлч байгаа. Гэхдээ үүрэх ялыг нь ганцхан Батцэрэгт үүрүүлээд бусад хулгайч нар нь цэвэрхэн үлдэх ёсгүй юм. Иргэд улсын хулгайчдын энэ мэд үйлдэлийг жигсэн зөв үзсэн ч өчтний өмнө өчгүүн буруутай гихчээр жишимчүүгүй дараагийнхан хулгайг үргэлжлүүлэн хийсээр байна. Үнэхээр л улсын хурл улсын их хулгайчид болон хувирчээ. Улсын их хурл улсын их хулгайчид. Цуврал-2. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон нь. Дараагийн жидүүчин бол улсын их хурлын гишүүн Их хоёр. Тэрээр өөрийн хамаарал бүхий газар агро компани, газар буудаа компаниараа 1 тэрбум 950 сая төгрөгийн зээлийг авсан нь нотлогдсон. Үнэнд гүйцэгдэж баригдангуудаа 1 тэрбум 950 сая төгрөгийн зээлээ бушуухан буцааж төлсөн байдаг. Тэгээ миний тодорхой хувь эдэмшдэг компани үдээ аж ахуйн яамнаас салбарын бодлогын дагуу зарласан хөтөлбөрт хамрагдаад тодорхой хэмжээний зээл авсан. Миний хувьд улс төр жаваа хүний хувьд энэ бол зохистой зүйл биш ээ. Энийг одоо төлөх ёстой гэдэг би тэр аж ахуй нэгжийнхээ өмнөөс өөрийн хувийн өрөнгөөрөө бүгдийг төлж марагдуулсан. Эрх мэдэл албан тушаалаа ашиглан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан тэр мөнгөө буцааж төлчхөөд үнэхээр л жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэж явсан мэтээр өөрийгөө цагаадах гэж оролдсон юм. Гэвч энэ мэтээр нууж явсан зээл нь баригдаагүй бол буцааж төлөх байсан уу гэдэг нь эргэлзээтэй юм. Өөрийгөө цайруулах гэсэн ярианд хэрээс хэтэрч бүр зээл авахаас битгий ай хэмээн ярилцлага өглөө. Тэгэхээр залуучуудаа зээл гэдгээс битээ. Зээл зоригтой л байх хэрэгтэй байхгүй юу? Жадамбын Их хоёр зээлээс айхгүй байх нь аргагүй. Их хоёр ингэж томорлгүй л яах вэ? Учир нь тэр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас жилийн 3% хүүтэй зээл аваад өөрийнх нь хөрөнгө орлогын мэдүүлэгт бичигдсэн газар капитал партнерс банк бус санхүүгийн байгууллагаараа жилийн 30% хүүтэй зээл олгохоор дундаас нь 27% хүү хожиж байна гэсэн үг юм. Тэгэхээр 1 тэрбум төгрөгийн 3% хүүтэй аваад 30% хүүтэй эргүүлж зээлэхэд 27% ашиг буюу 270 сая төгрөгийг ашиг болгон хүртэх боломжтой юм. Жилийн 30% хүүгээ сарын 2.5%-аар зээлдүүлж болдгийг иргэд бүгдээрээ мэднэ. Энэ хоёрын газар партнерс мөн л ийхүү сурталчилгаа хийсэн байгааг та бүхэн харж байна. Ийм байхад энэ хоёр залуусаа зээлээс бүүэ гэж даажигналгүй л яах вэ? Харин жирийн Монгол залуус моргжийн зээл авахдаа 70 сая төгрөгийг 8% хүүтэйгээр 15-аас 20 жилийн турш өвдөх, өөхөх эрхгүй төлж байгааг хулгайч гишүүд хизээж ойлгохгүй нь үнэн билээ. Энэ хоёр тунгуудын ганцхан жилийн дотор хулгайж олдог мөнгийг Монголын залуус бүхэл амьдралынхаа турш банкнд хүү болгон төлж байгаа нь бас үнэн билээ. Намайг Баттуул гэдэг. Би бол сэтгүүлч. Монголын олон зуун залуусын нэг л төлөөлөл. Орон сууцны жилийн 8% хүүтэй орон сууцны ипотекийн зээлд хамрагдаж 60 хөргөө метр квадрат орон сууцыг 15 жилийн хугацаанд авсан.
Сар бүрийнхээ эргэн төлөлтийг хийхийн тулд өвдөх хэрэггүй, өөхөх хэрэггүй, бүр өмсөгч хэрэггүйгээр ажиллаж байна. Монголын олон зуун залуус яг л над шиг ингэж ажиллаж амьдарч байгаа гэдэгт би итгэлтэй. Гэтэл төр дэвшилсэж байгаа улсын их хурлын гишүүд нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонон дээрэмдэж, хүүгүй шахам зээл авчгаад тэрэндээ эрдэж баярхаж суун. Тэр бумаар нь авчгаад ганцхан өдрийн дотор эргүүлээд төлчихё гэж даналцаж байна. Энэ үнэхээр шудраг явдал гэж юу залуусаа. Би бол шудраг явдал биш гэж бодож байна. 950 сая төгрөг гэдэг бол 500 мянган төгрөгийн цалинтай жирийн иргэний хувьд 158 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2хан удаагийн тушаалаар нийт 99.5 тэрбум төгрөгийг хуваан завшжээ. Тэгвэл 99.5 тэрбум төгрөг бол 500 мянган төгрөгийн цалинтай хүний 16,585 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-2. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон нь. Ард түмнийхэн боломжийг үгүй хийж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон улсын их хулгайчдын нэрсэг жагсаавал улсын их хурлын гишүүн Дамбожор, Сапирстоун компани 1.2 тэрбум төгрөг, улсын их хурлын гишүүн Батнасан, Топ кондитер компани 950 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Солтан, Монгол шаазан компани 950 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Болорчулуун, Дорнод гурил компани 950 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Учрал, Хүннүү компани 950 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Эленхолд, Асхов транс компани 950 сая төгрөг, Мид экспорт интернэшнл компани 1.3 тэрбум төгрөг, улсын их хурлын гишүүн Оюундар, Ред Стар клуб компани 800 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Ундармаа, Доктор Мэг компани 700 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Саранчимэг, Сингапур Healthcare Center компаниар 800 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Тэмүүлэн, Спа цогцолбор 700 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Сүхбат, Түгээмэл Түмэн хишиг компани 800 сая төгрөг, улсын их хурлын гишүүн Баттөмөр, Мондем компани 300 сая төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас тус авчээ. Зээл авсан, зээл авах хүсэлт хүргүүлсэн гишүүдийн нэрс маш урт хөвөрнө. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг бүлэглэн тонсон ил байхад гишүүд гүлдийсээр гүрээсээр л. Та жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл авсан уу хамаарал бүхий компаниараа? За ерөнхийдөө та бүхэн бас нотлоготой л юм яриа гэж хэлэх байна. За. Гэхдээ та яг энэ дээр зөв тий? Авсан юм уу? Зээл. Таны хамаарал бүхий компани мөн үү? Та бүхэн нотлоготой яринууд гэж хүсэж штэ та бүхэн. Та тэгвэл аваагүй гэдгээ нотлох ямар баримт? Үгүй та бүхнийг нотлогоо баримттай л юм яриач гэж хэлж штэ би. Та яг авсан уу үгүй юу гэдгийг л олон нийт мэдээ. Нотлоготой гаргаж ирээд надад асуу. Тэг авсан гэсэн үг үү? Таны хүүгийн компани зээл авсан юм байна шүү дээ, тий? За тий. Жижиг дунд үйлдвэрлэлд зээл авсан зээлээ Асуусан штэ. Хариулсан штэ. хэзээ төлөв? Өөрөө хариулсан. Асуусан штэ. Ерөнхийдөө нөгөө гишүүдийг уучлахгүй гэсэн юм асуусан штэ. Уучлахгүй гэсэн байсан. Та энэ дээр тал Тийм байхгүй. Уучлахгүй гэсэн. Хин нэгэнд авахд нь нөлөөлсөн үү? Үгүй. Тийм байхгүй шүү дээ. Чамтай итгэлтэй баримт гараад ирэх юм шиг байна. Үгүй яг зүгээр бид нар бол зүгээр юу л өгдөг шүү дээ. Нэг баланкн дээр энэ компанид зээлмэл олгоно уу гэж энэ төр гэл явуулдаг. Тэрнээс шүүр бид нарт холбоотой байхгүй шүү дээ. Тэр дундаа эмэгтэйчүүд рүүгээ бас ингэж бас дайрах юм бай. Би ямар ч хувьцаа эзэмшдэггүй гэдгийг албан ёсоор гэж. Хувийн жижиг компани хөрөнгө татгалцсан. Би өөрөө гэж ярьж байгаа юм. Тэрийг би болгоогүй. Тэрийг тухайн салбарын мэргэжлүүд би бод. Амар л би одоо 15 оноос хойш аж ахуйн машинээр ямар ч бол одоо би тэрийг бол одоо хувьцааг нь эзэмшдэггүй. Яг хуулийн дагуу одоо ийм болж бас байгаа тий. За хамаарал бүхий хүн хамаарал бүхийн этгээд гэж ярьж байгаа. Өнөөдөр тэд нэр төрд ажилддаг. Иргэдэд очих ёстой байсан зээлийг өөрсдийнхөө хамаарал бүхий хувийн компанид жилийн 3% хүүтэй авчхаад
Энэ үйлдэлээ тэд эхлээд хүлээн зөвшөөрөөгүй юм. Тухайлбал тэр үед хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар ажиллаж байсан Бат Зориг эхнэрийнхээ нэр дээрх компанид зээл авснаа хүлээн зөвшөөрөхгүй. Тэр ч бүхэл сэтгүүлчдийг зөрчлийн хуулиар шийтгүүлэн шүү хэмээн занал хийлж байсан. Тэд ингэж л худлаа ярьдаг хүмүүс. Тухайн үед хөрс үгийн засгийн газарт хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар ажиллаж байсан Улсын их хурлын гишүүн Бат Зориг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас түүний эхнэр Отгон жаргалын нэр дээр байх тээвэр ажил компанид 1.4 тэрбум төгрөгийн зээл авсан тухай мэдээлэл хэвлэлийн хуудаснаа гармагц тэр ийхүү мэлзэж байлаа. Тэр сайтуудаар тэгээ сонин мөнгөөр нэг видео гараад ирлээ л дээ. Эхнэрийнхэн компанид гэж. За би бол манай эхнэрийн нэр дээр тийм компани байхгүй. За өөрийнхөө нэр дээр компани байхгүй. Тийм одоо зүйл бол байхгүй. Наад тийм бол гүтгэлгийн шин чанартай. Хэрвээ энэ удаа дараа яваад байвал одоо зөрчлийн тухай хуулийн дагуу одоо бас гомдол гаргад юм бол гэсэн юм бодолтой шүү дээ. 14 хоногийн дараа. За жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой асуудлаар ёс зүйн хариуцлага хүлээж өргөдлөө ерөнхий сайдад өгсөн. Тэгээ Монгол улсын нэг дэрэгдээсээ за хайрт ээжээсээ хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарынхнаас чин сэтгэлээсээ бас уучлал гуйж юм хүлээж авна уу. Би зээл аваагүй. Та нарыг зөрчлийн тухай хуулиар шийтгэн шүү хэмээн даналзаж байсан Бат Зориг сайдаасаа огцрох өргөдлөө өгч уучлал хүссэн юм. Харин иргэдийн игдүүцлийг хамгийн их хөдөөсөн хүчин зүйл бол тэр бомтон гишүүд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авчгаад тэрэндээ баярхаж хаархсан явдал байлаа. Тухайлбал улсын их хурлын гишүүн Учрал, Сэлэн аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүн Шүлэндөө Блүмон, Цэпаб, Рестар клубыг эзэмшдэг Навааюндынгийн оюун дарын нарын мэдэгдэл олон нийтийн игдүүцлийг дээд зэрэгт хүргэсэн юм. Зээл авсан гишүүдийг бас ард түмнээс уучлалтгүйгээр гэсэн юм ярьж байгаа шүү. За уучлалт гуйх хэсэг талаар бол би бол энэ чи бол шал эсрэг боддог байна. Уучлалт гуйх юм уу үгүй мүү гэдэг асуудал биш. Тэрж бүхэл ерөнхий сайд хөрс үхийн дүү давхар баярын компани хүртэл 563 сая төгрөгийн зээлийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан гэх баримт нь ил болсон юм. Ерөнхий сайд ухнааг өрсөх Монгол ардын намын дарга жидүүчтэй загалмаас эцэг нь мөн гэдгийг сайхан бас олж тогтоосон юм байна. Тэгээ нотлог баримтыг би мэдээж та бүгд харж байна. Энэ юу гэхээр 2016 оны 12 сарын 13-нд ухнаагийн өрсөх өөрийнхөө төрсөндөө ухнаагийн давхар баярын нэрээр жаргаланд мах ИПКС компани нэрээр 1 тэрбум 326 сая төгрөгийн зээлийг авах гэрэн дээр гараа өсөж зорсон. Улмаар 2017 оны 2 сарын 15-нд 327 сая 100 мянган төгрөгийг мөн 17 оны 8 сарын 3-нд 236 сая төгрөгийг тус тус авсан би энийг олж байсан. Тогтоол сайтн дээр ч гэсэн бас байлаа. Улсын хурлын гишүүд нь улсын их хулгайчид болсон энэ үйл явдлыг монголчууд орон даяараа жигшин зэвүүцэв. Улсын их хурлд гарчсан намын бүлэг 2018 оны 10 дугаар сарын 26-ны өдөр мэдээлэл хийлээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээл нь иргэдэд дэмжих зорилготойч улсын их хурлын гишүүд албан тушаалтнууд өөрсдийн эзэмшлийн болон хамаарал бүхий компаниудад эрх мэдлээ уруулан ашиглаж зээл олгосон, зээл авсан үйлдэл нь хөнгөлтэй нөхцөлдөө зээл завшиж мөнгө угаасан байж болзошгүй байна. Ерөнхийлөгчийн тамгын газрын даргаар ажиллаж байсан их болдын Твиттер хуудсандаа бичснийг та бүхэн харж байна. Монгол ардын намын улсын их хурлын гишүүд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан зээл нь бүгд шахуу 950 сая төгрөг байгааг анзаарв. Нэг төсөл копидод өгсөн юм биш үз. 45-ын гутал гэдэг шиг гэсэн байна. Нэрэлд 45-ын гутал гэдэг шиг 950 сая төгрөгийн зээлүүдийг чихэр шиг тараас нь анзаарагдана.
Өнгөрсөн жил энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд 78 төгрөг тараасан юм байна лээ. Тэгэхээр дорногын хувьд яагаад нэг төгрөгч өгөхгүй байгаа юм? Эсвэл одоо дорногоо одоо өөр газараас нь гаргасан юм уу? Би одоо Бацэрэгсэд хуваарайч гуйж үзлээ. Аймгийн ард иргэдийн өмнөөс ч гуйж үзлээ одоо тэгээд энэ Дорногой аймгийн ард иргэдэд ядаж бас энэ мөнгнөөс өгөлдөө та нар. Тэнцүү өгөөчтэй та нар. Яаж авдгийг нэг заагаад байл те. Энэ жидүүч нь зохион байгуулалттай гэмт хэрэг шүү дээ. Би бол одоо УИХ Хамгааллын прокурор бүр хэлмээр байна. Гэхдээ 950 саяар хуваарлцсан л мөнгө байл шүү дээ. Харахаар албан тушаалын зэндаагаар жоохон том албан тушаалтаа тэрбум 300 тэрбум 200 сая. Дунд зэргийн нөхдүүд нь болохоор 950 арай жижиг гарууд нь болохоор 500 сая тий. Ийм ийм зохион байгуулалттай зориулт бусаар хөрөнгөний ашиглчихсан ийм юмыг гэмт хэрэг гэж үздэггүй бол юуг гэмт хэрэг гэж үзэх юм бэ? 2018 оны 10 дугаар сарын 26-ны өдөр Дөрийн ордон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга улсын их хурлыг өөрөө дарах хүсэлт хүргүүллээ. Улс даяараа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдийг жигшин зэвүүцэх нь оргилдоо хүрч байлаа. Харин энэ үеэр буюу 2018 оны 10 дугаар сарын 29-ний өдөр Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга улсын их хурлыг бүрэн эрхийг хэрэгжүүлэх боломжгүй хэмээн үзэж өөрөө тарах шаардлагатай гэж үзээд улсын их хурлын дарга Мегомбын их болтой зөвшөлдсөөр албан хүсэлтийг хүргүүллээ. За сүүлийн үеийн нөхцөл байдлыг өөрөө нэгж яриад явж байна. Энэ бол сая одоо төвөртөчлөө Европын чуудаач уулзлаа. Энэ нөхцөл байдал маш хүндэрч байна. Улсын хурлыг харах талаар хурлын даргатай зөвшөөрсөн тийм байна. Тэр дагуу одоо зөвшөөрөх юм бичгтэй орж ирж байна. За хамгийн сүүлийн хэрэгтэд байгаа асуудал нь эрх мэдлээ ашиглаж жижиг дунд үйлдвэрийг зориулсан зээлийн хурлын гишүүдийн зөвлөлийн дагуу өөрсдөө хуваарлсан байна. Энэ бол нэгэн ил дотор олон одоо байдлаар зарлагдж байна. Өнөөдөр бас прокурорын байгууллагаас мэдээлэл авлаа. Ингээд жижиг дунд үйлдвэрүүдийг анх зориулалтаараа байна. Ерөнхийдөө болохоор жижиг бизнес эрхэлж байгаа ажлын байрыг хадгалж байгаа хүмүүс зориулсан арилжааны бус зээлээр дэмжих гэсэн ийм зорилгоор батлагдсан одоо зээл. Энийг их хурлын гишүүд авна гэдэг чинь бол одоо байжуулах зүйлээ гэсэн энэ олон үндслүүдийг одоо ингэж одоо үндэслэж байдаг. Улсын их хурлыг бүрэн эрхээ хэрэгжүүлэх чадамжгүй хэмээн тухайн үеийн улсын их хурлын даргад өгсөн албан бичигт мөн улсын их хурлын гишүүд албан тушаалын эрх мэдэл нөлөөгөө ашиглан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас сарын тэг зууны 25% хүүтэй зээлийг үлэмж хэмжээгээр авсан нь нийтэд ил болсон төдийгүй 75 гишүүний 50 орчим нь уг зээлийг авсан байх ноцтой нөхцөл байдал үүсэж сарын 5% хүүтэй зээлээр үйлдвэр эрхлэн улс орон гэр бүл үр хүүхдийн төлөө чин шударгаа зүтгэж байгаа иргэд олон нийтийн эсэргүүцэл дургуутслыг туйлд нь хүргээд байна гэж дурдаад ийм улсын их хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэж өөрөө тарах шийдвэр гаргахыг улсын их хурл санал болгох тухай асуудлыг зөвшөөрцгөөр хүргүүлж байна. Судлан үзэж саналаа ирүүлнэ үү гэсэн байдаг. Энэ өдрөөс эхлэн улсын их хурлын зарим гишүүд улсын их хурлыг өөрөө тарахыг дэмжиж гарын үсэг цуглуулах самбарыг улсын их хурлын чуулганы гол танхимын өмнө байршуулсан юм. Монголын төр өнөөдөр ер нь чадамжгүй болж хувирсан байна шүү. Зүгээр засгийн газраа огцруулаад тэгээ их хурлынхаа дараах асуудлыг бүгдээ ярих нь зөвөө гэж би бодож байгаа. Төрийн институтын энэ гацааруулах гэж байгаа энэ засгийн газартайгаа энэ сайдартайгаа хариуцлага тооцооч. Их хурл. Хариуцлага тооцож чадахгүй бол та нар тараач. Ийм их хурл байгаа яадгийг. Жидүүцэн сайдныхаа огцруулахаар хотын даргаыг жидүүцэн сайдартайгаа хариуцлага тооцсон бүлгийн дарга намнаад явдаг төрөөсөн тэнсэн ийм хариуцлагын тогтолцоотой. Одоо энэ засгийн газар огцруулъя. Тэгээд энэ хурланд харъя. Хариуцлага тооцож чаддгүй юм бол засгийн газартаа огцруулж чаддгүй, хариуцлага тооцож чаддгүй юм бол их хурланд харах хэрэгтэй. Миний баланкан дээр үж гарын үсэг зураарай. Саяхан бас ерөнхийлөгч улсын их хурл дээр өөрийнхөө байр суурийг хатуу илэрхийлсэн. Энэ ерөнхийлөгчийн байр суурь бол
Үнэхээр энэ их хурал бол цааш ажиллах чадваргүй болжээ. Тийм учраас одоо гишүүд энэ хурлаа одоо тараахан зүйтэй гэсэн энэ уриалгыг бол бид дэмжиж байгаа. Засгийн газар чинь жидүүччлээ. Нам жидүүччлээ. Гишүүд жидүүччлээ. Намын одоо нарийн бичгийн дарга жидүүччлээ. Өдөрт зөвлөн жидүүччлээ. Гэхдээ энэ дээр хариуцлага тооцъё л доо. Ард түмэн юу үсээд байгаа юм бэ? Хариуцлагыг хүлээгээд байгаа шүү дээ биднээс. Тэр шинжлэл дотор ч хариуцлагыг хүлээгээд байгаа шүү дээ. Одоо эсвэл зүгээр тардцгаа хийдүүлээ. Тарыг. Энэ шившгийн хөндийг хизээ туулж барах юм болоо гэж. Энэ шившгтэй түүхчин бичгтэй л үлдчихэж байгаа шүү дээ. Гэвч мөнд Монгол Ардын намын дарга нар улсын их хурл тарахыг дэмжсэнгүй. Гомбын их хурлын ерөнхийлөгчд тарж чадахгүй гэсэн хариу өгсөн билээ. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-2. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон нь. Хүрэл сүхийг шударга ёсны туг болон дэрвэн химээ түүнд итгэж түүнийг дэмжиж хамгаалсаар өнөөдрийг хүрлээ. Гэхдээ одоо хүрэл сүхээс хариуцлага нэхэх цаг боллоо. Учир нь тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас мөнгө тонсон улсын их хурлын гишүүдтэйгээ огтхонч хариуцлага тооцож чадсангүй. Тэрч бүхэл улсын ерөнхий прокуророос бүрэн эрхийн төдгөлзүүлэхээр Ундармаа, Солтон, Дамбочор, Инх хулд гэсэн гишүүдийн бүрэн эрхийг төдгөлзүүлэх нь бүхэл прокурорын хүсэлтийг үл ойшоож хамгаалан авч үлдсэн юм. Дуурсах нэрийг олох хэцүү, харин тэр нэрээ шавартай хутгах тун амархан байдаг юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн асуудал ерөнхий сайд хүрэл сүхийн засгийн газрыг огцруулах үндэслэл болсон юм. Өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүн Хаян Хэрваа нарын 27 гишүүн нэгдэж ерөнхий сайд хүрэл сүхийг 7 үндэслэлээр огцруулах бичгээ 2018 оны 11-р сарын 19-ний өдөр тухайн үеийн улсын их хурлын дарга Гомбын их хурлд хүргүүлж байлаа. Гэвч хүрэл сүхийн засгийн газрыг улсын их хурлын 40 гишүүн бас дээрээс нь нийгмийн дэмжлэгтэйгээр 2018 оны 11-р сарын 30-ны өдрийн улсын их хурлын нэгдсэн чуулганаар авч үлдэж чадсан юм. Жижиг дунд үйлдвэртэй холбоотой асуудлаар би хэллээ түрүү. Би хэн нэгэн хүнд мөнгө төгрөг зээл өгөх гэж хэлээгүй. Энд чинээс зээл авсан хүмүүсийн нэрсийн жагсаалт нэмэгдэж байгаа юм шиг байл. Удахгүй өөрсдийнх чинь ч орж ирж магадгүй. Тэгээ сайхан ярилцсан да. Хэн нь ямар зорилттой авсныг. Хэнийх нэр орж ирээд тэнийх нэр орж ирэхгүй байгаад би бас гайхаад байгаа. Яриул бүгдийг хамттан сайхан ярих хэрэгтэй гэж бодож байна. Хүрэл сүхийг дэмжигч 40 гишүүн тухайн үед жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас мөнгө авсан нь тогтоогдож хуулийн байгууллагаар эхнээсээ шалгагдаж эхэлсэн боловч хүрэл сүхийг тэдэнтэйгээ хариуцлага тооцож чадна. Тэрч бүхэл төрийн албыг дэлгүүрийн бараа шиг ширхэглэн зарах гэсэн 60 тэрбумын Гомбын инх болтонгуудыг шоронд хийж чадна гэсэн итгэлээр түүнийг авч үлдсэн юм. Хүрэл сүхийн засгийн газар огцроогүй үлдсэн 2018 оны 11-р сарын 30-ны тэр өдрөөс хойш өнөөдрийг хүртэлх бүтэн 2 жилийн хугацаанд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санг тонсон гишүүдээс нэгэн ч хариуцлага хүлээсэнгүй. Тэрч бүхэл 60 тэрбумын гол хэрэгтэн Гомбын инх болд ямар ч ял зэмгүй үлдлээ. Төр түмний итгэлийг алдна гэж үүнийг хэлж болох уу? Хэрв алдаагүй юм бол яагаад энэ бүхэнтэйгээ хариуцлага тооцож чаддаггүй юм бэ? Жидүүчдэр хүрээлүүлсэн хүрэл сүхийн засгийн газар ялалт байгуулж огцроогүй үлдлээ. Гэхдээ Монгол улс хуулийн засаглалтай, хуулийн байгууллагатай гэдгийг харуулсан нэгэн үйл явдал болсон билээ. 2019 оны 1-р сарын 8-ны өдөр улсын ерөнхий прокуророос нэр бүхий 4 гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэхээр улсын их хурлд хандлаа. Энэ бол улсын ерөнхий прокуророос жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улсын их хурлын гишүүн Ундармаа, Инх хулд, Дамбочор, Солтон нарын бүрэн эрхийг төдгөлзүүлэхээр 2019 оны 1-р сарын 8-ны өдөр улсын их хурлд хандсан. Энэ яагаад гэмт хэрэг гэж үзээд байгаа юм бэ гэж. Яагаад гэхээр түрүү өөрийнхөө үгэнд хэллээ. Тэр олон хүмүүс энэ мөнгөөр одоо амьдралаа залгуулах боломжтой байжээ гэж, тийм ээ? Тэгвэл одоо анх эхлээд тендер зарлаад
1041 одоо материал орж ирсэн байгаа. Тэгээ 1041 материал нь одоо шаардлага хангахгүй байна гэж хассаар байгаа 431 үлдсэн байна. Тэгээ 431-гээ одоо дахиж хурлаар авч хилцээд 134-д нь өгч байгаа. Тэгээд одоо бидний энэ яриад байгаа хүмүүсийн оруулж ирсэн төсөл тэр бүрдүүлсэн материал нь бол нөгөө нэг 1041-ийн анхны шүүлтүүрээр ороод хасагдчих байх ёстой байсан ийм зүйлүүд байгаа юм. Тэгтэл яхаараа энэ одоо өнөөдөр ийм төсөл хэрэгжихгүй юмд, ийм материал бүрдэл дутуу юмд өнөөдөр зээл олгодоод ингээд зээл авах болж байгаа юм бэ. Энэ нөгөө нэг тэгш байдал гэдэг юм чинь хаана байгаа юм бэ Монгол? Энэ эрүүгийн хуулийн ч өөрөө тийм л заалтаа шүү дээ. Хин нэгэнд чи албан тушаалаа ургуулan ашиглаж давуу байдал олгож болохгүй л гэсэн заалтаа. Энийгээ бид нар гэмт хэрэг гэж ингэж тооцож байгаа. Тэгтээ зэрэг бол энэ хүмүүс бол ягаргүй байхгүй албан тушаалаа ургуулan ашиглаж бусдыг албан тушаалаа одоо ургуулan ажиглагт нь хамтран оролцож байгаа ийм л хүмүүс. Тийм учраас би энийг гэмт хэрэг байна гэдээ ингэж оруулж ирж байгаамаа. Улсын их хурлын гишүүн ундрмагийн 100% эзэмшдэг доктор Мейк компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 700 сая төгрөгийн зээл авсан. Тус компани нь өмнө нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авах гэж хүсэлт өгч байсан боловч сонгон шалгаруултаас хасагджээ. Гэтэл сонгон шалгаруултаас хасагдсан компанид зээл авахын тулд улсын их хурлын гишүүн ундрмаа тухайн үеийн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд бат зоригт нөлөөлж 2017 оны 2 дугаар сарын 15-ны өдөр доктор Мейк компанид 700 сая төгрөгийн санхүүжилт олгох шийдвэр гаргуулжээ. Харин улсын их хурлын гишүүн Элийн холдын хамаарал бүхий хас хувь транс, Meat Export International гэх компаниуд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2 тэрбум 250 сая төгрөгийн зээл авчээ. Өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүн Лувсангийн энх болд өөрийнхөө охин энх болдын мандахай нэр дээр үүсгэн байгуулсан Meat Export International компани 2016 оны 12 дугаар сарын 21-ний өдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 1 тэрбум 300 сая төгрөгийн зээл авчээ. Охин мандахай нэр дээр байгуулсан Meat Export International компани бүх хувьцааг 2017 оны 11 дугаар сарын 24-ний өдөр энх тайвны жагнаа сүрэн шилжүүлжээ. Жагнаа сүрэнгийн эзэмших хас хувь транс хязгаарлагдмал хувьцаат компани нь мөн л жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдөр 950 сая төгрөгийн зээлийг авчээ. Улсын их хурлын гишүүн Дамбочрны Сафир Стоун компаниараа 1.2 тэрбум төгрөгийн зээл авсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн бүх зээл барьцаатай гарсан байхад эрхэм гишүүн Дамбочрын авсан зээл ямар ч барьцаагүй байжээ. Улсын их хурлын гишүүн Дамбочр 2018 оны 6 дугаар сарын 21-ний өдөр барьцаалаагүйгээс үүдэн гарах аливаа асуудлыг гишүүний хуваар хариуцах болохоо мэдэгдсэн албан бичгийг хургуулж байжээ. Дамбочр гишүүн өөрийнхөө компаниг дүүгийнхээ нэр дээр шилжүүлж дүүн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан мөнгөө уул уурхай руу хийжээ. Улсын их хурлын гишүүн Салтанана Монгол шаазан компаниараа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 950 сая төгрөгийн зээл авсан. Улсын их хурлын гишүүн Салтанана малын тэжээлийн үйлдвэрлэлээр эхлэхээр төсөл бичиж өөрийн хамаарал бүхий компанид жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хөнгөлөлтөө зээл олгож өгөхийг хүссэн албан бичгийг 2018 оны 4 дугаар сарын 16-ны өдөр хургуулж Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд бат зориг 2018 оны 5 дугаар сарын 14-ний өдөр тушаал гарган ёсоор болгожээ. Зээлийн мөнгө Султан гишүүний эхнэрийн данс руу орж банкнд хүлэгдсэн байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улсын их хурлын гишүүдийн бөөхө улсын их хурлын гишүүн Саран Чимгээр үргэлжилнэ. Түүний төрсөн дүү болох Бац Сүхийн Одон Чимгэн өөрийн нэр дээрх Сингапур Healthcare Center компаниараа дамжуулан 2018 оны 8 дугаар сарын 6-ны өдөр 800 сая төгрөгийг авчээ. Үүнийг ч Саран Чимэг гишүүн өөрөө батлан ярилцлага өгч байсан удаатай. Төрсөн дүү гэдэг улсын их хурлын гишүүний хамаарал бүхий этгээд яахын аргагүй мөн билээ. Болон нархуу гишүүн та хоёрын төрсөн дүү жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авчээ. Энэ цаар та юу мэдчихсэн үү? Тэгэхээр би нэг л зүйлийг хэлье. Би бол яг өөрөө жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл аваагүй. Хин нэгэнд одоо албан тушаалаа ашиглаж одоо нөлөөлж энэ зээл авахт нь бол туслаагүй. Тэгэхээр манай дүүгийн тухай хэлж байгаа шиг байна. Тэр бол өөрөө угаасаа Европод доктор хамгаалаад ирсэн, бие даасан энэ бизнес хийдэг хүн. Тэр авсан гэдэг нь бол юу юм? Тэг авсан гэдэг нь үнэ. Төрсөн дүү, эхнэр, хүүхдтэй жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авахт нөлөөлж байсан улсын их хурлын гишүүд
Үрээнээсээ хальж найз нөхөд, дотны анд, бизнесийн хамтрагч нартаа зээл авч өгч байжээ. Тэдний нэг бол шулуун шудраг хурц зүгээр энтертайнмент хийж чаддагч эргээд баримтандаа бүдэрдэг улсын их хурлын гишүүн Баттзандан. Тэр энхүү ярьдаг нэгэн. Ер нь ёс суртахуунгүй хууль зөрчсөн төрийн байгууллагууд хариуцлага хүлээх ёстой. Зөвхөн уучлалгүйгаад ч юм уу эсвэл авсан ах トゥ аав ээж охин хүүхдийнхээ нэр дээр авсан зээлээ буцааж төлөөд тэгээд хариуцлагаас бултчих нь зүгтчих нь гэж ойлголт байхгүй. Тэрбээр өөрийн эхнэр Дэлгэрмаагийн дотны найзуулга Саран чимгийн нэр дээрх хүн сервис компанид 500 сая төгрөгийн зээл авахт нь эрх мэдэл албан тушаалаа ашиглан нөлөөлжээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хэрхэн мөнгө авч байсныг одоо харцгаая. Түүний эхнэр Дэлгэрмаагийн хаан банкны дансанд 2018 оны 6 дугаар сарын 29-ний өдөр 200 сая төгрөг кредит картны эргэн төлөлт нэрээр орж иржээ. Энэ ямар учиртай мөнгө болохыг өнөөдрийг хүртэл Баттзандан гишүүн тайлбарлаагүй л байгаа. Энэ жил ихэд 160-70 тэрбумыг жижиг дундын сан руу шилжүүлсэн. Тэр мөнгө нь амдчгүй хамардчгүй дууссан байгаа. Бизнес хэрэглэгчдийг дэмжиж өгсөн 60 тэрбумыг чинь дарга нарын компаниуд аваад дуусчлаа гэдэг гомдол гарч ирж байгаа. Харин Баттзандангийн эхнэр Дэлгэрмаагийн найз нь Саран чимэг гэх хүн бий. Саран чимгийн хүн сервис компани жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 500 сая төгрөг авсан байдаг. Тэгж авахдаа Баттзандангийн төрсөн ахын хүүхдийн компани нэр дээр байсан үлэм чудаг орон сууцыг шилжүүлэн авч барьцаанд тавьжээ. Энэ бүхэн худлаа юм бол Баттзандан гишүүн тайлбарлах хэрэгтэй болж тээ. Эсвэл энтертайнмент хийж явсаар байгаад ахуй бизнесээ орхичих уу? Бизнесийн хэмжээнд онцгой шүү. Хоёул улс төр нийгмийн амьдрал энтертайнмент хийсээр байтал энтертайнмент хийсээр байтал ажлын бизнесээр хөгдөхгүй дээ шүү. Бусдыгаа бодвол харьцангуй нэр цэвэр явсан улсын их хурлын гишүүн Нямбаатар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан нэгэн компанитай нэр холбогддог. Та бүхэн энэ баримтыг харж байна. Өгөөдөө аз хэмээх компани 950 сая төгрөгийн зээлийг 2018 оны 6 дугаар сарын 8-ны өдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авсан байна. Гэтэл 2018 оны 5 дугаар сарын 17-ны өдөр улсын их хурлын гишүүн Нямбаатар өөрөө итгэмжлэг хийлгэж хан уул дүүргийн 1-р хорооны олимп гудамж 37 дугаар байрны 7 тоотыг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авахд барьцаа болгон өгч байсан баримт нь энэ байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай холбогдсон удаах улсын их хурлын гишүүн бол Жавхлан. Тэрбээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн захирал төгс бэлэгтээ Америкийн нэгдсэн улсад 2005-аас 2007 онд ажиллаж амьдарч байхдаа танилцсан бөгөөд төгс бэлгийг 2018 оны 1-р сарын 11-ний өдөр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн захирлаар томилогдоход нь нөлөөлөл үзүүлсэн ажээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонн дээрэмсэн тухай мэдээллүүд эд дэлгэж байх шуурган дунд Жавхлан гишүүний нэр холбогдож байсан ч үндэслэл нь хангалттай нотогдоогүй гэсэн шалтгаанаар хэрэгсэхгүй болгож байсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг хуан завших үйл ажиллагааг амжилттай бөөхөлсөн гишүүнээр улсын их хурлын гишүүн Тэмүүлэн тодорсон. Түүний ээжийн нэр дээрх спа цогцлбор нь 2017 оны 9-р сарын 28-ны өдөр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын А125 тоод тушаалаар 700 сая төгрөгийн зээлийг авчээ. Нэгэн зүйлийг нэхэн сануулхад Тэмүүлэнгийн ав ганц зөрг нь уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийн даргаар ажиллаж байхдаа Just Group-ийн Батхууд эрдэнэт үйлдвэрээр санхүүгийн баталгаа гарган өгч Стандарт банкнд Монгол улсыг 109 сая доллар төлөвлөсөн хүн. Энэ мөнгө бидний халааснаас гарсан. Тухайн үед улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн ав ганц зөргийг хуулийн байгууллага шалгасан ч Justийн Батхуу ганц зөргийн гарын үсгийг дуурайлган зурсан болоод өнгөрсөн. Яхаараа аав нь эрдэнэт үйлдвэрийн хэрэгтэй орооцолдож ээж нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авчгаад ямар ч хариуцлага хүлээдэггүй хэрэг байна. Мэдээж үүнд улсын их хурлын гишүүн Тэмүүлэнгийн нөлөө орсон гэх ардлага зөв ёсных юм. 950 сая төгрөг гэдэг бол 500 мянган төгрөгийн цалинтай жирийн иргэний хувьд 158 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2 удаагийн тушаалаар нийт 99.5 тэрбум төгрөгийг хуваан завшжээ. Тэгвэл 99.5 тэрбум төгрөг бол 500 мянган төгрөгийн цалинтай хүний 16,585 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-2. Жидүү буюу жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонсон нь.
Албан тушаалын байдлаа уруулан ашигласан нэр бүхий дөрвөн гишүүний бүрэн эрхийг түтгэлзүүлэх асуудлыг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцгээд жижиг дунд үйлдвэрлэлтэй нэр холбогдсон 40 гаруй гишүүн Ундрмаа, Солтаан, Илэнхулд, Дамбочор нарыг хамгаалан авч үлдсэн юм. Гишүүд нь ганц бичиг явуулаад л хүүгүй шахам зээл авч болдог. Харин жирийн жижиг дунд бизнес эрхлэгчид нь эсхий таавчиг оймс хийх гэж 1 сая төгрөг зээлж чадахгүй байхад дөрд заларсан түшээд нь тэрбумаар эзэн нь шив шиг юм. Жинхэнэ жижиг дунд бизнес эрхлэгчид уйлж байна. Баялаг бүтээгчид халаглаж байна. Монголын ард түмэн аргаа барж байна. Харин нөгөө талд татвар төлөгчдийн мөнгийг өөрийн хөрөнгө юм шиг зарцуулсан төрийн түшээд аргасан хിവэр. Жидүүчин гишүүд хүүгүй шахам авсан тэрбумын зээлээ төлчихье. Аргааш төлчихье гэж хэлээд ард түмэн олон нийтийг дахин дорд үзэн басамжлав. Инквер гэдэг хүний одоо хөөднөшдөг энэ аж ахуйн нэгжүүд хөдөө аж ахуйн яамны жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас тодорхой хэмжээний санхүүжилт авсан. Ингээд хүмүүс компани удирдлагууд бол бид хэдийгээр одоо чанар ирсэндээ шаардлагын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа эдийг үнэхээр үүнийг улсын хурлын гишүүдэд холбож тайлбарлаж байгаа болвол энэхүү одоо хөнгөлөлтөө зээлийг хугацаанаас өмнө албан ёсоор төлөй гэдэг энэ шийдвэрийг бол гаргасан. Ингээд дараа 7 хоногт хүннүү компани миний аав бодвол албан ёсоор энэ хөнгөлөлтөө зээлийг буцааж одоо төлж барагдуулна гэдгээ бас илэрхийлсэн байгаа гэдгийг хэлмээр байна. За уучлалт гуйх хэсэг талаар бол би бол энэ чи бол шал эсрэг боддог байна. Уучлалт гуйх юм уу үгүй мүү гэдэг асуудал биш. Тэдний хувьд тэрбум төгрөг 950 сая төгрөг гэдэг бохны мөнгө бололтой. Харин өнөөдрийн нийгэмд монголчуудын дундаж цалин тэтгэвэр 500 мянган төгрөг байгаа. Тийм болохоор 950 сая төгрөг гэдэг бол 500 мянган төгрөгийн цалинтай жирийн иргэний хувьд 158 жилийн цалинтай тэнцэх мөнгө. Харин аар хуу баяр хуу гишүүдэд юу ч биш бололтой. Улсын хурлын гишүүд өндөр дээд албан тушаалтнууд бүлэглэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонон дээрэмд хийхлийг хэн тавив? Дураараа дургиж төсвийн мөнгийг халааслах ажлыг хэн зохион байгуулав? Та бүхний харж байгаа энэ баримт бол улсын хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэтийн ерөнхий сайд байхдаа гаргасан тогтоол. Энэ тогтоолоор төр журам гаргаж жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг тонон дээрэмдэх үүд хаалгыг нээжээ. Энэ төр журам гарахаас өмнө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээл нь сангаас банкнд, банкнаас эргэн аж ахуйн нэгжид очдог байж өөрөөр хэлбэл хяналттай гэсэн үг. Харин жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийг сан өөрөө хариуцаж олгодог байх. Хүүг бууруулж зээлийн хэмжээг нэмэгдүүлэх өөрчлөлтүүдийг 2016 оны 11-р сарын 9-ний өдөр оруулсан байна. Энэ бол улсын их хурлын гишүүд бүлэглэн зээл авах, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөрөнгийг хуан авах эхлэл болсон юм. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн журманд өөрчлөлт оруулаад баялаг бүтээгч нартаа тэр банкар дамжуулахгүйгээр шууд 3 хуваараа очдог тэр нөхцөл бололцоог нь бүрдүүлсэндээ би ард иргэдээс уучлал гуйж байна. Ингэж уучлалт гуйхгүй. Концесс байсан ч дээрэмд нь, лиценз байсан ч хулгайлна, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан байсан ч тонно. Үүнийхээр гарчсан хулгайч гэж үүнийг хэлэхгүй бол өөр юуг хэлэх вүлээ? Юун түрүүнд Алтай констракшны Бат Эрдэнэ өөрийн найз жаргал тулгын Эрдэнэтийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг яам нь олгодог болох журмыг гаргасны дараа Бат Эрдэнэ өөрийнхөө хамаарал бүхий 5 компаниараа нийт 10 тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас авчихсан байдаг. Баримтыг үзүүлье. Blue Sky Star компани 2 тэрбум төгрөг, Pure Lake компани 2 тэрбум төгрөг, Korean Sansa компани 2 тэрбум төгрөг, Royal Crown компани 2 тэрбум төгрөг, Төгсшим компани 2 тэрбум төгрөгийг тус авсан байдаг. Монголын төрд өмнө ингэж нарийн төлөвлөсөн зохион байгуулалттай гэмт хэрэг гарч байсан удаагүй. Улсын хурлын 40-од гишүүд хулгай хийчгээд хэвнийг сууж байсан тохиолдол бас үгүй. Харин 2016-аас 2020 оны хооронд засгийн эрхийг барьсан 100 жилийн түүхтэй Монгол Ардын намын гишүүд иргэдийнхээ боломжийг хулгайлсан нь түүхэнд гараар бичигдэж үеийн үед жигшигдэх үйл явдал мөнөөсөн. Сүүлийн үед би 3 дахь асуудал оруулж ирж байна. Өнөөдөр ямар хариу гарахыг мэдэхгүй эхний 2 дээр нь та нар татгалцсан хариу өгсөө. Шударга ёс гэдэг чинь энэ танхимаас эхлэх ёстой. Хаана байгаа тэр шударга ёс тогтоож өгч байгаа та нар энэ хууль ёсыг дээдлэх ёстой гэсэн үндсэн зарчимтай их хурл чинь яагаад энэ хүмүүсийг зүгээр журмынхын дагуу шалгуулж болдгоо. Өнөөдөр түтгэлзэхгүйгээр шалгалдаа гэж. Түтгэлзүүлэхгүйгээр шалгаж байгаа хүн жирийн иргэн хоёр чинь шал өөр шүү дээ. Та нар өөрсдөө мэдж байгаа.
Зүгээр жирийн иргэний тэр сангийн эрхлэгч нь өнөөдөр цагдаа хоригдсон байж байна. Тэгээ цагдаа хоригдсон өнөөдөр их хурлын гишүүн болохоор ингээд суучлаа шүү дээ. Энд чинь шударгаас мөн юм уу? Удахгүй хэдхэн сарын дараа улсын их хурлын ээлж сонгуул болох гэж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангад тонон дээрэмдсэн гишүүдийн хуулийн байгууллагад шилжүүлж шалгаж чаддгүймаа гэхэд ядаж улсын их хурлын сонгуульд нэр дэвшүүлэхгүй байх нь шудраг осонд нийцнэ. Ганц жидүүч гэлтгүй хөдөлмөрлөлтийг дэмжих сан, концесс, казино тогсон гишүүдээ намаасаа хөөж сонгуульд нэр дэвшүүлэхгүй байх учиртайг зөвлөмөр байна. Учир нь ерөнхий сайд хөрөлсөх нэгэнтээ ингэж хэлснийг одоо хүргэе. Би энэ зээл авсан гишүүдээс ард түмнээс уучлахгүй бол та нар дахиж нэр дэвшихгүй шүү гэдгийг бас энэ дахиад хэлчих. Ардын намын нэрийн өмнөөс улс төрд барилдахгүй шүү. Энэ зээлээ төлөхгүй бол ард түмнээс уучлахгүй бол. Энэ бол хулгай дээрмэл гэж үзэн штэ. Очих хөстэй иргэдтэй очихгүй байгаа мөнгийг ховдоо завшина гэдэг бол хулгай хэрэг гэж үзэж штэ тий. Өшөө зүгээр мөнгө хүлдсэн байгаа штэ бид нар чинь. Ёс зүг болсон улсууд юм бидтэй тэднээс ч хуулийг дээдлэхээ байцсан. Ер нь ард түмнийг басамжилсан л хэрэг байл гэж боддог. Энийг бол одоо бүх ард түмэн бол бичиж байгаа штэ юм гэдэг бол зориултын бусаар ашигласан гэдэг. Ер нь бол ард түмэндээ боломжтой олох хэрэгтэй шүү дээ. Тэ? Ер нь бол боломжтой бол өчнөл жижиг дунд үйлдвэр хөгжсөн байх хэрэгтэй шүү дээ. Тэ? Ганц юу зүйлээр бол эрх мэдлээрээ далайлгаж болохгүй л дээ. Энэ дуулчингууд л гэж боддог шүү дээ. Мэдээж байх хэрэгтэй л шүү дээ. Тэ? Өөрсдөө мэдээлэл даваа байдлаар ашиглаж байна. Эднэрт ямар нэгэн хариуцлага хүлээх ёстой юу? Ёстой. Угаас ард түмэнд очих ёстой юм тэр чинь цаагаараа тэр улсууд очиж байгаа юм чинь болохгүй. Яагаад ч болохгүй. Миний бодлоор бол хуулийн хариуцлага заавал хүлээх ёстой. Хүлээхгүй л одоо ингээд давраад одоо сонгуул болох гэж тий. Хүлээхгүй л бол чинь тэгэл болдгийм гэсэн бодолтой дараачихын тэгэл бас юу яах вэ? Одоо тэрнийг чинь алднаар навснаас болоод энэ жижиг дунд үйлдвэрлэл жинхэнэ эрхлэгчд чинь хохирч штэ тэд нар чинь үндсэндээ юугаа авч чадахгүй зэйлээ авч чадахгүй. Одоо жинхэнэ нөгөө жижиг дунд үйлдвэр ашиглах ёстой хүмүүс нь авч чадлаггүй нөгөө мэдээлэлтэй өөр байсан улсууд нь эрх мэдэлтэй улсууд авцсан. Жижиг дунд үйлдвэрч байна уу одоо өөр бусад зээлүүдд байна уу аль нэгэнд нь хамрагдахын тулд бол мэдээж одоо аль болохоор эрх мэдээлэлтэй улсууд л энүүндээ хамрагдах магадлал бол үнэтэй. Нэг бол хууль ёс зүйл гэж бодож байгаа. Тэгэл ерөөсөө зүгээр нэг дархлаачсан хүмүүс л тэнд дураараа дөргөөл байж байдаг. Ард түмэн одоо энийг бүр хүлээн зөвшөөрдөг болцсон. Ийм л байх ёстой юм шиг л байна шүү дээ. Хуулийн хариуцлага хүлээлгэхгүй бол тэд нар чинь даврна шүү дээ. Одоо өшөө ингэж болдгийм байх гэж бодох байлгүй тэд нар тий. Одоо жижиг дунд үйлдвэрлэлээс зээл авсан гишүүд нэр дэвших хэрэгтэй юу ирэхгүй юу гэж бодож байна та? Ирэхгүй байлгүй дээ. Дараа нь ахаад зээл авах юм билээ. Чин тийм одоо Монгол ширэлцэн нүртэй ус гэж байхгүй л үү? Тэгсэн мөртлөө ихтэй юм шиг л дэвшиндээ тэднээс. Баталгаатай тэр бол хэцүү байна да. Дахиад л идэж байгаа. Ард түмний төлөө ажиллаж чадахгүй. Өөрийнхөө эрх шин төлөө ажиллаж байгаа юм чи болохгүй шүү дээ. Тэр бол мэдээж л эрх байхгүй л дээ. Тэгэл тэд нар чи яаж ийж байгаа л гараал ирнэ шүү дээ бас тэгэл. Ард түмнээс тэгж хулгай хийж байгаа юм чи дахиж гараад дахиад хулгай шүү дээ. Хөрөлсөх жижиг дунд үйлдвэрлэлээс зээл авсан гишүүдээ мөнгөө буцааж төлөөд ард түмнээс уучлалт гуйгаарай. Тэгэхгүй бол Монгол ардын намын нэрийн өмнөөс сонгуульд оролцохгүй гэж байна. Ерөнхий сайд ард түмэн чинь уучлахгүй. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг эрх мэдэл албан тушаалаа ашиглан улсын их хурлын гишүүд тэр бумтан олигархуудын хүүхдүүд хуван завшсан энэ түүхийг бид үеийн үед мартаж болохгүй юм. Ард түмнийхэн боломжийг хулгайлсан эдгээр гишүүдийг дахин улсын их хурлын сонгуульд нэр дэвшүүл хүчтэй эсэргүүцэж тэднийг сонгохгүй, тэднийг төрийн өндөр албан тушаалд томилуулахгүй төлөө дэмцгэн сэтгүүлч бидний жирийн иргэн таны үүрэг билээ. Хуулийн байгууллага хариуцлага тооцоог ихээр хамгаалж авч үлдээд байгаа хулгайч нартайч хариуцлага хүлээлгэх учиртай. Хэрэв Монгол ардын намын дарга ерөнхий сайд Хөрөлсөх хэлсэн амлалтандаа хүрч жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн мөнгийг тонсон улсын их хулгайч нартаа хариуцлага тооцож чадахгүй юм бол Монголын ард түмэн хариуцлага тооцно гэдгийг сануулъя. Улсын их хурл. Улсын их хулгайчид. Цуврал-2. Цензургүй сурвалжилга үннийг хайр.